За. Хажи. Хай. Бид хоёр ууланд гарахаар ирсэн байна. Уулын хэрэгсэл авсан, бээлий авсан. Энийг юу гэх юм бол? Чанга биш үү? Цинсан чанга. Биш ээ, нөгөө нүхнийх юм уу? Мэддэг юм аа хариулсан. Сая дэлгүүрээс ийм гоё уулын хэрэгсэл авсан. Харуулах уу? Бээлий. Тара! За, өмсөөрөө дахиад харуулаарай. Шууд өмсчихүү. Дээш. Жоохон дээшээ гарч байгаа юм. За, тэгээ жоохон байж байгаа өмс. Энийг бол ингээд давах хэрэгтэй юм шиг байна. Уух юм авчаад тийш өгсгөө. Уух юм. Би хоёр пиво авш. Тэгвэл чамайг цаг дээр аваа. Гэхдээ аймар хөөрхөн юм аа юутайгаа цэнхтэйг. Монгол мөнгө бол хэд вэ? Хэд гэж бодож байна? 50 мянга. Зүг байна. За, эхэллээ дээ. Хол руугаа гарах гэж байна. Даваа бади хоёртой гарах гэж байна. Өнөөдөр цаг агаар ёстой гоё. Энд чи зөндөө их хүмүүс ирсэн. Гарах гаа явж байна. Түрүүн километр гэдэг чинь уг нь километрээр сонсогдвол гайгүй сонсогдож байгаа юм. Гоё гарч байна. Богд чинь алхахад 7 байдаг лөө тийм үү шүү Тийм үү? Үгүй чи 2 км гэж. Худлаа яриад би хэзээ 2 км гэсэн. Би ямар ч байсан би их гардгаа л гэж хэлсэн. Тэрнээс биш 2 км гэж хэлээгүй. Нөө 2 цагийн дотор гарах гэлүү. Аа, тэгсэн л. Тэгээ уруудахдаа айгүй хурдан урууддаг гэж хэлсэн баг. Бид гурав сая хэдэн километр алхсан бэ сая? Доороос 2. 2 км алхсан уу? Алхсан байхаа 4 гэсэн шүү дээ. Одоо бид гурав Одоо 2.6. 2.6 км болсон байна. 2 гэж хэлсэн. Яагаад сая чи 2.6 гэж. Би гарна 2.6 байна л даа. Яарсан алхаж байна. Сая нэг замдаа нэг зогсож амарсан. Одоо жоохон километр хэрээтэй алхаж байгаад дахиад амарна. Сая аймар хүйтэн байж байсан аа. Одоо яг алхаад ирсэн чинь гоё дулаацаж байна. Нараас гараад гоё юм. Гартаа ихтэй байна. Одоо би дээш яг огцом өгсөж чинь. Тэгээ гутландаа юм аваа. Эцэст гарч ирлээ. Одоо 300 метр хамгийн аюултай үе. Яг ойрын хэсэг дээр аймар цастай халтиргаатай. Одоо энийг ингээ өмсчих юм бол би халтирахгүй. Бээлийгээ өмсөөд одоо дээшээ бүр аймар бартаатай огцом. За, яаж байгаа. За, болцоо. Амжилт. За. Дээшээ 300 метр. За. 만약에 길이 걸어왔으면 어떡해? 아니, 커피 30분. 아, 잘 있고. 접어봐. Баяртай. Тийм дээр гараад ирсэн юм да. 산에서 뭐 어디 갔다 있어? Одоо яг дээд шиг гарахад хэдхэн орон дотор за юу. Чи хүмүүс дээр гараад зураг дарах гэдэг аймар үхтэй байж байна. Тэгээ чи 아, 왜 자꾸 내가 약간 USB처럼 제가 입고 살면 한 번씩 Ямар 아, 맞다, 맞다. Дээшээ гараад аваад ирлээ шүү дээ. 아, 그거 이분이 Би бас нэрээ туг авчирсан. Тугаа бас дээшээ мандуулнаа. Ийм их хүмүүс өнөөдөр гарсан байна. Одоо энэ дээр ойчрлсоор л юм Яг би. энэ доор юм. юм юм. Ойчрлсоор л. Би нэг уг нь ийм хүүхэн тугаа авчирсан байхгүй юу? Энэтэй уулын зураг даруулахгүй хүлээгээд байгаа юм. Энэ дээр гараад зураг даруулчих юм бол доор очиж хэдэн минут сууж байгаад явуулнаа. Сөүл харагдчихвэ. 이게 тэнцээ Бахан хүмүүс явж. Миний одоо ийм өндөр дээр гарч ирсэн бэ. 진짜 잘 드린 거지. 네. Одоо бид гурав зураг даруулсан. Тэгээд жижигхэн жоохон идэх юм бэлдэж ирсэн тэрийг иднэ. Усаа ууна. Яг энэ хавьцаа ч юм уу. Энэ хавьцаа ч юм уу. Энэ хэсгээ суух уу? Тийшээ юу? Чи тэгэхдээ бүр арай л уруу юм шиг байх юм. Ингэхдээ сууя. Харин тийм ингэсгээл наа чам чи усан дээр жоохон даваа чааш. Аа яг ингэсгээл суу. Энэ бас хүмүүс ингээд жоохон сууцсан. Хүмүүс энэ чи бүр гоймон чанж идэж байна. Би ч бас гоймон идмээр байна. Ганц надад ус гоймон хоёр алга. Би бүхэн нэг юм ус уугаад одоо энэ баадаг юм ба. Гоё. За. Сууж байгаа бунаа. 찍었어.